За бид жишээ болгож үзүүлэх нь оюутны дотор байранд бол ирсэн байгаа юм. Охтын өрөөнд охтын аюулгүй байдлыг хангах үүднээс яг энэ бууруулагчтай тэнийг хийж давхар ингээд хөшшиг тавьсан байгаа юм. Энэ бол сайн жишээ. Сургуулийн дотор байр ялангуяа охтын өрөө хөшиггүй байгаа нь бэлгийн дарамтад орох үндэслэл болж байгаа гэж холбогдох албаны хүмүүс хэлж байла. Үүнээс гадна элэгдэж муудсан хүнжил ор дэвсгэртэй шүршүүр байхгүй зэрэг таагүй орчинд сурагчид амьдарч байна. 13 оноос хойш мэрэгчлийн хамгийн гадрын одоо мэрэгчлийн дүнэлт бол байн гарч байгаа. Тэн дээр бол маш эрсдэлтэй. Энэ бүх хүмүүст амьдрах нөхцөлгүй гэдэг нь дүнэлт байн гарч байгаа. Тэгвэл манай одоо төсөв бүр бол урсгал засварын мэрэгчлийн төлөв тавьж үтэр нь хөрдөгөө. 2009 оноос хойш хатад төлөвийн эдлэгээ одоо хэвчлэн талигдаагүй. А тэгээд энэ нь болохоор хуцаа одоо хитэрсэн учраас одоо нэг хийдгүй хуучирч муудсан дацаа уухтаа хатагчаа явж усан давдаг учраас хуучийн ишийн аюулгүй байдлаа нөлөөж ташлаар нь одоо хүүхдүүдтэй арай үдшийн цагаар усан дорохт нь одоо хараа юмстай битлээд одоо сэргийлж шинж тавих шаардлага гардаг. Хүний эрхийн үндэсний комисс эхний ээлжид 3 аймагт ажилласан. Эдгээр аймагуудад хүүхдийн эрхийн ноцтой зөрчлүүд илэрч байна гэлээ. Тухайлбал гадны нийтийн талбайд хяналтын камер байршуулаагүй хэрнэ дотор охтын өрөөнд камер байршуулсан байжээ. Тэгэхээр энэ нь юу хэлж байна вэ гэхэлээ тэнд бол хүүхдийн эрх зөрчигдөж байна. Зөрчигдөх ноцтой зөрчигдөх нөхцөл үүсэж байна. За сүүлд одоо ингээд гарч байгаа энэ дотор байртай холбоотой хүүхдийн эрхийн зөрчлүүд одоо нэгнийгээ хөнөөх одоо нэгийгээ хүчндэх ийм асуудлууд гарч байгаа. Тэгэхээр энэ бол тэр нөхцөлтэй бол шууд холбоотой гэж харагдахаар энэ бол урьдчилсан байдлаар бид нар бол эхний ээлжинтэд бол газар дээр нь очиж танилцсан. Одоо баримт бичгээр бол дүн шинжилгээ хийж байна. Хүний эрхийн үндэсний комиссаас бүтэн жилийн турш шалгалт хийж асуудлуудыг ил болгоно. Цаашид хүүхдийн эрх зөрчигдөхгүй байх нөхцөл боломжоор хангах зайлшгүй шаардлагуудыг ч тавих талаар онцолж байсан юм.